Барьж болох уу би? Барьчих уу? За, чи барьчих за юу. Мөнх гэрэл reaction-д нь мөнх гэрлийг харж төвшөөтэй reaction-д нь өнөөдөр яах жаваа гэхлээр мөнх гэрэл маань хүү маань бид хоёрын хуримын өдөр ямар хувцастай, ямар царай зүстэй, яг процесс юу болсон талаарх бичлэгийг үзнэ. Тэгээд гол нь нөгөө нэг хуримаар мөнхөш ирээгүй. Тэ? Тийм. Намайг яг урьсан л тактик чадаагүй. Нэг шалтгаантай байсан те. Тодорхой шалтгааны улмаас хурим дээр ирч чадаагүй. Тэгээд энэ бичлэгийг үзэхээс өмнө одоо манай Мөнхүүш чи 14 настай шүү дээ, тий. Тэгээ Мөнхүүшээс асууя. Мөнхүүш, чи хурим гэрлэлт гэдгийг яг юу гэж ойлгодог юм, бас тэрийг мэдэж ав. Яг яахыг хэлдэг юм? Хоёр ингээд хосоо шүү дээ. Аха. Хоёр хосоо, тэгээд нөгөө хоёр нь ингээд яг бие биендээ нөгөө нэг жинхэнээсээ хайртай болоод тэгснээ нөгөө хоёр нь яг ингээд яг албан ёсоор яг хос байхын тулд хурим хийж байгаа. Албан ёсоор хос байхын тулд аа? Тийм. За тий, нэг талаараа тийм. Нөгөө талаараа. Хуулиндаа тийм байдаг үстэй. Хурим хийх ёстой гэж үү? Үгүй ч юм мэдэхгүй. Насан туршдаа амьдрна гэж хурим хийж байгаа үстэй. Тийм. Тэгвэл хурим хийсэн бол насан туршдаа амьдрах болох гэж шүү гэх юм уу? <laughs> Чи юу яриад байгаа юм бэ? <laughs> Та хоёр би сайн анзаарлаа. Миний энэ микний гэрэл нь асаагүй байсан юм байна. Минийх ч гэсэн. Аа, асан. Тэгээ юу гэж бичээгүй гэсэн үг үү? Бичиж байгаа, тийм бичиж байгаа шүү дээ. Тэнд гангаах нь кинол тэгээ явж байгаа шүү дээ. Гангаах бичижсэн ч тэнцээ нэг төвшөө подкаст. Тэгээ энэ өвлийн миний коллекц, би ийм стилтэй болж байгаа. Шил мил авчил тайраа. Яг бичлэг хийх болгон шилээ зүгээд гараад юу гэсэн үг юм? Би 22 онд ийм номын байна. Номын ийм gentle аймар зузаан. Тэгээд халууцгүй нөө. Жоохон халууц чи. Гэхдээ нөгөө стил имиж ерөөсөө алдаж болохгүй. Ноос дотортой. Хатаа зөмссөн суугаад. Йоо, за. Чамд аймар инээдтэй ч мөнхөөс түүж инээд хүрээгүй. Мөнхөөс чинь миний стил имиж байдлын байхгүй. Мөнхөөс чи арай өөр юмд инээдэг юм биш үү? За тэгээд одоо хамгийн гол нь яах гээд энийг яриад байгаа вэ гэхээр нөгөө мөнхөөс хурим дээр яг нөгөө байгаагүй. Тэгээ бид хоёрын бичлэгийг үзээд энэ бичлэг бол 7 минут. Тэгээ мөнхөөст яг ямар За, окей. Тэгээд одоо ер нь хуримын тухай зөндөө онол ярьчлаа. Одоо үндсэн юм руугаа оръё. Йоо, би яг эхлээд нь шууд Жокер бодогдлоо шүү дээ. Яа. За, энэ бол Норвегид байна. Би шууд бэкграундыг хараад мэдэж байна. Яг тэгвэл Төвшөө ах нь шүмбэр байсан байна. Би <laughs> шүмбэр байсан байна. Хэний гар вэ энэ одоо? Энэ цаанаасаа template-ний ялгаар юм шиг. Йоо. Үу, ямар гоё. Ингээд аялдаг болгоё. Ааш. Юу ээж юм уу юм байхгүй. Гэ аймар туранхай байсан байна уу те. Our wedding day, Төвшинбаяр D and 4 э 2018 оны 7 сарын 7. Одоо нэг full HD орж ирж ашгүй шүү. Өө бэбү. Бэбү. Бэбү хүү. Мөөг яах нь? Мөөг яах. Яг. Чинзаа далгар хайраа. Хаана хаана? Агаагийн амаатны одоо энэ Шангрилагийн Боён бэдэг байж амьдралаа харж байгаагүй. Яг л би юм дээр <gasps> нөхөн яах ш. Залуу нэ. Дөндөө хүмүүс байна. Влог бичиж байна. Exa студийнхан байна. Мантар ирсэн байна. Эмээн байна. За гэрчүүд орж ирж. Заяагч. Оргил байна нэ. Гэрлэлт бол мэдрэмж биш юм а гэж хэлсэн байна. Харан наа баах шүү. Насан туршийн шийдвэр юм а гэж хэлсэн байна. Эрхэм хүнд Төвшинбаяр та энэхүү үзэсгэлэнтэй бүсгүй Дөлгөөнийг Эмээ. өөрийн хууль ёсны Хөө тэрэг л бичдэг. Амьдралын жаргалтай хийгээд зовлонтой. Гунигтай хийгээд баяр хөөртэй. Яар залуу шиг. Харин тийм ээ ёо. Нэг жоохон нэг тийм хөгшин царайтай болцоох юм. За болоор үсэг ургацсан байгаа болохоос. Үгүй тийм энэ тухай үед аймар гоё нэг тийм үү хөөрхөн байсан байгаа байхгүй. Тийм хүүхэд шиг царайтай юм шиг те. Харц марцан тийм гэнэн ч юм шиг үү. Одоо аймар тийм юу суучихв тий. Элбэг хангалуун хийгээд. За намайг харахад яах вэ? Одоо уйлдаг байхаа тий. Хэн уйлдаг лээ? Янтаж нэг уйлдаг. Үхэл та хоёрыг. Оо яг энэ нүрээд би үзэх юм бол. Ямар тийм нэг юу шиг царайтай юм нөгөө нэг. За хааш. Нөгөө тийм беби царайтай байсан байх тий. Тийм. Яг саяных үсгээл яг би төсөөс ямар юм дуртай юм бэ гэд. Би ямар гоё юм төсөөлөөс ихтэй биш юм билээ. Анхаарал хийж байна уу? Яа манай экс Эрхэм хүндэт бүсгүй Дөлгөөн та. Энэхүү гайхамшигтай, царайлаг, боловсролтой, соёлтой. Гэхдээ над бах ямар гоё бололтой юм бэ тий. Харин яг ийм гайхамшигтай Төвшин баярыг маань Хэлтэн дээр аймар гоё хууль ёсны нөхөр болгон авч Анх ингээд Набатай яг энэ үеэр танилцсан байгаад анх хурим дээрээ нүүр тулж уулзсан юм байна тий. Эрүүл саруул. Би энэ киноны edit хийвэл Энэ амьдралын ямар ч киног нэг бичлэгийн edit хийвэл арай нэг өөр жоохон суух юм байсан байх тий. Үнэнчээр хайрлахаа. Яа. Йоо. Ямар зам. 2 3 жилийн дотор би нэрээ. Эгч дүүс гэр бүлийнхаа өмнө Хөгширсөн биш. Харин тий. хангаралж байна уу? Тийм аймар хөгширчээд байгаа юм уу? Над тань одоо би аймар залуучаад байгаа юм шиг. Одоо залуухан Үгүй байгаа. энэ аймар нэг тийм жоохон хөгжин нэг тийм 20 мөртэй юм шиг Тий, хортой юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Тэнгүү та ингээд яг ойртой ч гэж. Юу гэсэн Та өөрийгөө хортой гэдэг үсттэй. Тий. Тийм тэгээд. Бэб. За. Оо. Амина юм жоохон юм шүү. Яа энэ нөгөө нэг гайхамшигтай харьцаа биш. Би чамдаа хайртай шүү. Одоо энэ хайрцаг байгаа шүү дээ. Бүрэн утгаар нь Дотор нь юу гаалаа нэг бодсон зүйл. Энэ яг юу ч юм. Уучлалт гэж хэлнэ. Энэ амлалтан дээр гарах шүү дээ. Хайраа үгээрээ илэрхийлдэг, үйлдэлээрээ илэрхийлдэг, бие биенийгээ хүндэлдэг, бие биенийгээ уучладаг байгаарай гэж та хоёртоо захъя. Энэ бичлэгний бараг дийлэнх хувьд нь би ерөөс нэг торон дотор байсан. Тэгээд Одоо аймар торноос царай нь гарч ирсэн одоо зөв бичлэг нь дуус. Аа. Мөнхөнөөс. За юу. За, би яасан бэ? За та Би ямар аймар шав шиг будсан юм бэ те. Харин ингээ харч айгүй будчихсан байж тий. Харин тийм ээ. Энэ зүйл юу байсан биш одоо нөгөө нэг крем хэтэрхий их дүрхэн нэг тийм юм нэг тийм юу шиг харагдаад байж тийм хүүхэлдэй шиг. Тийм. Март эгч. Цаана юм аймар уцаар гэж. Оо ээж ямар аймар хүмүүсээ аваа. Йоо. Энийг хасаж нөгөө нэг 180 гүлэг гэдэг нөгөө тэрний нөгөө нэг тийм Круэлла шиг болсон. Тийм. За болооч тий. Нэр эмээг нь ямар аймар будаж үс мэсийг овоолсон юм бэ те. Одоо уйлж уйлж. Би одоо харин арай бэби харагдаад байгаа юм уу? За. За. Гэхдээ гадаа жоохон таргалцсан учраас хүн ер нь таргалахаар л өөр л дээ. Бүх улсуудаа баярлалаа. Тэгээд яасан хэцүү байдгийг. Би тушаах уйлж хоёр дахь удаа гарсан. Нэг нөтх нь нэ юу нэр. Аагүй хараагүй харин нүдэрээ яг нөгөө харж яг сонсч байсан байхгүй юу? Ээждээ баярлалаа. Яаж сонссон юм бэ? Та ярьсан. Аа. Нэг драфт лог гэдэг шүү дээ. Ерөөсөө тасч байгаагүй. Лог эвлүүлж байсан. Аха. Яг тэрэн дээр нөгөө ярьж байсан шүү дээ. За мөн миний хайртай ханийг түрүүлж өсгөсөн ээждээ бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Нэлэмс. Хөөе ингэж хэлэхдээ уйлаа. Аа тийм өнөөдөр Эмээ бас уйлж. бол бид хоёрын хувьд аа мөн Хүү дагнаа хүртэл уйлж штэ тоо. Үгүй манай дагнаад ямар адилхан юм харсан уу? Тий тэр энэ харж. Хүүши. Аа мөн Үу тийм биш тий. маань ирсэн хамаатан садан гуул найз нөхдийн маань хувьд бол Манай охиндоо аймар адилхан биш. тооцогдож байгаа. Тэгэхээр энэ өдрийг бол Цогоо бүр гэр бүлээр ирсэн байсан юм шүү дээ тий. Тийм ээ. Тийм одоо л хэзээ ч мартахгүй. Аа мөн Тийм шүү дээ бөөнөрөө Харин тийм. Бөөнөрсөн шүү дээ. Бөө яа нөгөө хэдүүлээ нэг тоглоом тоглоом тоглоом. Тийм одоо саналаа. Тангараа хэзээ ч мартахгүй. Аа дээр нь Би нэрээ турах гаа гэж тий. Өнөөдөр ингэж Одоо гэхдээ би буцаад ингээд гэр бүлээ эхлүүлж байгаа энэ сайхан уур амьсгал, энэ сайхан бүх одоо мэдрэмж Хам ам нь өөр харагдаад байгаа. Яг энэ сайхнаар нь Одоо байгаа төвшин шал өөр авч явах болно гэдгээ одоо энэ цоо шинэхэн яг энэ цаг хугацаанд Ээжтэй аймар адилхан харагдаад. шинээр би бас Төвшин баярын гэр бүл амлаж байна та бүхний өмнө. Хоёр ээжтэй болон Йоо. Йоо бараг ээжийн хоолой төвшийн хоолоос жоохон бүдүүн байна. Би бүр ингээд гээд. Чи хөө мөнх гэрлээ гоочиж үзэхээсээ илүүтэйгээр энэ дээр юу яриад байгаа утга учрыг сайн Чи агуулгыг ойлго. Чи найруулагч болох юм биз Би дээ. сонсоол байгаа. Зүгээр л Би сонсоол байгаа. За. Миний яг тархин дотор зөндөө юм бол. Энэ харин үс нь хийсээд нүд рүү нь орсон юм шүү дээ. Тэгэхдээ яг одоо тэгээд Гэтэ энэ урт үс надад одоо шүү дээ аймар гоё харагдав. Тийм үү? Тийм би. Маргааш үс залгуулчих л дээ. За манай Мөөг яах ба. Мөөг яг хэвээр байгаа юм шүү. Үгүй үгүй. Жоон тарган байсан уу? Жоон бор байсан. Өдөр болгон <laughs> Зам байсан юм. Өглөө болгон Миний мөө пүүжи. Хайрыг хүсэж сайхан амьдраасай гээд хоёр найзтай хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Гайхамшигтай байна. Хоёр найзтай алхах гიშгэх бүртээ дандаа аз жаргалыг гэрэлтүүлж бялхуулж яваарай. Хоёр найздаа хэлье. Зөвхөн Монголд Монгол нийгэм биш. Дэлхийд тархсан Монгол нийгмийн урам, хүч, зориг нь болж бидний үлгэр жишээ болсон тэр гэр бүл байгаарай. Зан аймар тарган байсан ерөөлийг хүргэе. Яг энэ цаг мөчөөс эхлэн Төвшинбаяр хэмээх Би насан тамгарын бичлэг Монголд шинээр бий болсныг тунхаглаж байна. Энэ миний юу л харуулах. Тань энийг хараа жаазан тэгээд бол тавья. Би энийг өглөө болгон чамаас ихээр чинь юм шүлэг шиг уншиж сургана. Copyright үүсдэг. Энэ copyright. Мэдэхгүй. Угаасаа copyright Одоо гоё. Чи тий. Одоо ингэ үзсэн чи аймар гоё шүү дээ. Хөө хин одоо миний жинхэнэ юм бах та. Ийм төстэй байлаа. Энд чи нөгөө нэг яг 4 жилийн дараа ирсэн. Би нэр үнэхээр турах гай байж. Аймар турхаас юм тий. Түрийсэн юм биш. За, Тэгээд юу вэ? Аймар тийм баярлалаа. Гоё. Баярлалаа. Нүд мүд нь тий. Нэг тийм бүр ингээд нэг бүр юу ч хийгээгүй тий. Ямар ч гэмгүй. Нэг тэр гарц барсан. Харц нөө гаднаас намайг орж ирсэн тэр харц марцсан бүр ингээд чи юу Одоо болсон чи бүр гарц марсан. Аймар санаа сууц энэ тэр гэж. Базуурын гарц марцтай болсон байх үгүй юу бид хоёр ер нь. Тэгсэн үү? Яг тэр үед ингээ аймар Нүдийг сайн бол харсангүй. Яг нэг царай нэг мэдэхгүй гэсэн тэр царайтай байсан юм шүү. Тэгэл оройн аймар ядраал бодолд орсон. Аймар ядарт. Бүр ингээд аймар ядаа өлсөөд те. Өсөөд хуриман дээр хоол уу? Хоол идэж чадаагүй байхгүй. Яг хоолоо идэхгүй гингөт завгаалаа. За одоо тэгч чи одоо зураг аван тэгин ингэ ингээл тэгэл хоолоо идэхч за ирээд идэ гээл босоод яв ингээд чи хоол хураагаад байгаа юм те. Та хоёр планаа буруу гаргасан. Яг нөгөө нэг план гаргахад энийг хийчээд Гэхдээ ингэдэг юм энийг ингэ шүү. Одоо ингээ бид тэр чи ингээ яг гол ширээн дээр сууж байгаа шүү дээ. Тэнгүү чи ингээд яг хоол орж ирээл тэгэл хоол тавиал яг ингээд яах гэнгүүт нөө бид тэр зориулан хүмүүс номер үзүүлээд байхад бид тэр тэнд үзэхгүй гэл юм идээ суугаад хараа аймар муухай санагдаад. Үл өндлөд аим шиг болох тий. Тийм. Тэнгүү чи хоолоо ч идэхгүй тэр улсуудыг юм энэ үзээл энийгээ алга ташаал ингэсэн чинь нэг харс чи хоол аваа явцсан хураацсан баг гэсэн. Хоолоо идэнгүү үзэж болдог. <laughs> Юу ингэж хуримаа хийсэн юм байна. Сая үзлээ. <laughs> Өнөөдөр бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээд та хэд маань ч гэсэн бас гоё өөртөө ингэ бичлэгүүдээ хадгалдаг бол гэр бүлээрээ суугаад хүүхдүүдтэй үзүүлээд тэгээ гоё хуваалцаарай. Тэгээ хамгийн гол юм нөгөө хуримынхаа бичлэгийг гоё ингээд гэр бүлээрээ хүүхдүүдэд ухаан орцсон хойно те хамтдаа ингээд зэрэгцэд суугаад үзээд тэгээд яг тэрний талаар хүүхдүүдтэйгээ ярилцаарай. Тэр айгуу гоё цаг мөч байдаг шүү. За баяртай. За баяртай..